Дараагийнхаа бичлэгээр уулзаж байгаадаа баяртай байна. За, өнөөдөр бид хоёр сэдвээ Дөлгөөнөөгийн бэлэгнүүдийг тэлж чинь. Жоох миний өчигдөр төрсөн, миний төрсөн өдөр болсон. Өчигдөр биш шүү дээ. Өө, тийм штэ, би нүг мартчихжээ. Ана миний төрсөн өдрийг жоохон мартчихсан. Өчигдөр миний төрсөн өдөр дээр очиж бэлэг өгчл, тэгээ шууд найзтайгаа уулзна гээд мартчихсан. За, тэгэхээр Яг одоо танилцуулж эхэлье. Хамгийн эхний бэлэг. Энэ бол ямар бэлэг вэ гэхээр эхний бэлэг бол манай үеэл бэлэг. Юу вэ гэхээр би бүр хэзээ ч гэхээр бэлэг. Тэр би чи жоохон өөрлөө. Тэр нь power bank. Энд би бүр үнэн хайртай. За, тэгээ дараагийн бэлэг болохоор Би энэ би буцаад хийл тат. Төвшин бэлэг авах шүү. Тэгээ яваад. За. За. За, нэг юм бэлэг. Хөөе, ингэж болохгүй шүү дээ. Ийм авч би одоо зүүж байна. Тэгээд нэг юм удаж тийм ээ. Сүрлэг том ууцтай биш юмнуудын дотроос энэ ганцхан. Тэ ийм толь байна. Тэр толь нь жоохон гацаа. Тэгээ Энэ зугуурч байна. Цаашаа нөгөө бэлгүүдээ танилцуулж байгаа. Үгүй ээ. Энийг авах. За, ийм бугуйвч. Би жоохон бэлэг заяа. Буцаагаад хийчихье. Хийхэ болцгоо гэсээр уусаа ингээд ингээд. Дараагийн бэлэг юм бэ? Тэ. Тэгэхээр I love you. Хоёр болт гарч ирж. Юй. Яг дуусаа. Ингээд өрөөд очиж байна. За, дараа нь нэг ийм дараа жоохон юу юм бэ? Миний захиагаа өөрөө харлаа. Ингээд болоо. Та нар сайн уншиж магадгүй. Болоо. Болоо. Хоёр дахь удаа байруулсан ш. За, би чамд юу ардын шинэ бүлгэр байна. Би чамд юу авч өгöd за юу. За. Шаа. Ингээд дуусчих юм байна. Тэр ингээд дуусчих. Дараагийнх нь юм шиг байна. Үнэн юм шүү. Аа, үнэн. Энэ ийм юм байна. Болон Ийм юм байна. Тэгээд нэг юм кромитой бал байна. Тэгээ болоо. Тэгэл болоо. Тэгэл тэгэл болоо. Тийм. Өөр юм байхгүй зэ. Хайр түнтэй доошоо тавьчихна. Тийм шүү дээ. За, энийг Коромитой ширээний зураг. Тэгээд энэ бас үлгэр. Монгол ардын үлгэр. Ном аймар их ирж байна. Би захиалсан аймар их байсан юм уу? Дараа наадах энэ наадах хөө тийм бэлэг байгаа шүү дээ. Би ажлын бүр хамгийн том шүү. Тэгснэ аймар аймар жижиг болсон заяа. Одоо энэ юм бичээ.. Эндээс ийм зүйл юм бэ те. Гарчихсан. Ийм обрч байна. Ийм ноосон. Ноосон өвлгийн чигш. Ийм юу билээ наа чинь түлхүүрний осор байна. Одоо найдвартай хаа. За тийм байна. Ийм тэмдэглэлийн дэвтэр байна. Ийм бичээн байсан эндээс балруул Аймар их хөөрхөн балруул байна. Энэ салбын ийм юу бэ? Түрүүн хараад байсан да. Тэгээ чи нөгөөх нь. Тийм. Гэхдээ арай зураг нь арай өөр. Доторх нь харуулж чадахгүй. Ийм тодруулагч байна. Аймар хөөрхөн ийм Ийм юм наалтай. Ингээд яваад байх юм. Ийм балнууд байна. Энэ бол сар өнгө. Тэгээд ногоон өнгө. Нийл ягаан өнгө. Шар өнгө. Олон өнгийн бал. За энэ зургийн дэвтэр байна. Та авч өгөөд байна гэсэн шүү дээ. Энэ том шоколад байна. Өөр өнгийн цаас байна. Өөр дандаа крометэл. Кромети бал байна. Түлхүүрний осор байна. Кромети үзүүлэх. За энэ том юм бэ? Ийм юу лээ бас ийм түрүүний шиг кодоор хийсэн. Тийм кодоор хийсэн шүү дээ. Ийм Юу юм бэ? Угуйвч зүйл. Аа. Альпенгол болоо. За яа ингээд бол дахиад буцаагаад хийнэ. Одоо ингээд буцаагаад хийнэ. Аймар гоё чичтэй. За миний санаж байгаагаар энэ хоёр биш, энэ гурав энэ нотон байсан байх санаж байна. За би тэр одоо тэр хүний өгснөөр нь хийчих. Энэ гурав яг зөв. Нэг түлхүүрний осортой түлхүүрний осон дээс за наадахын чинь дээр энэ энийг ингээ барьж. Наадах чи энийг хэлцүүлээгүй. Үй, ийм нэг стикер байна. Энийг танилцуулахаа мартчихаж уучлаарай sorry. Үгүй энэ эхлээд Ийм зургийн дэвтэр харсан байх те. Манай үзэгчд маань ийм өнгийн цаас харсан бил. Харсан. Тий, харсан байх те. Тий. Ийм бал харсан. Хийж байгаа юмнуудаа бас харуулад явнаа. Ийм блок шоколад. Тэгэл ингээл болчих байгаа шүү дээ надад. Олон өнгийн бал биш. Биш. Одоо энэ тийм үү? Надад чи олон өнгийн балтай юм ч байсан зү. Аа наадах чинь биш. Зүгээр. За ямар эможи дэвтэр. Энэ хоёр гэсэн ямар. За ийм эможитэй дэвтэр, тэмдэглэлийн дэвтэр аймар сүрлэг том ууланд аймар цөөхөн гэсэн байсан. Ийм юу бай? Ийм тодруулагч. Тийм тодруулагч. Ийм бичээн. Тэгээд нөгөө олон өнгийн юм болж байгаа. Гэрэл бүр аймар тодорч байна. Тэг ингэ болоо мó? Үгүй. Энэ наас. За ингэ болоо. Болчих. Дараагийнх нь энэ Дараагийн энэ хоёр хавчаар байсан байх шүү бас. Оо. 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 Хааш очив? Нэ Уучлаарай доош хамсаасан. Яана даа.. Би дараа нь авчаа. Дараа нь авчаа. Ийшээ орчлоо. Дараа нь авчи үеэд ичихгүй. Би дараа нь хаяад ингэж дуудчих юм аа. Энэ чинь хэний өгсөн бэлэг билээ? Би энэ цагаан чинь Аа, тийм, хамаагүй. За, энэ дотор чинь ийм ном байсан. Нөгөө ийм Hello C Кроми. Кромитийн цогц тэгэл болоо. Энэ бол ингээл болоо. Дараагийн дээр. Энэ байсан. Тэгээд юу байлаа? Энэ байсан. Бас ингэ болж байгаа юм байна. Энэ Хромитой санджаалсан болчихж болчих юм. За одоо Юу хийж байна? Аа, мөн. За, одоо энэ ном. Тэгээд өөр юу лөө? Энэ шоо. Захидал. За, ингэ болсон. Болсон байгаа. Дараагийнх нь ST. За, энд чинь юу гэлөө? Аа, энийг өгсөн юм байна. Бичээ 11 сая ийшээ хийсэн байгаа. Би нэг юу өгсөн бэлээ? Энийг өгсөн. Тэгээ үзэгчид маань мэдж байгаа л дээ. Энийг ийш өгсөн. Мартаж санаад жоохон буруу хийсэн байж магадгүй шүү. Дараа нь бичлэгээ үзээд тэгээд Гэтэ бичлэгээ үзээд бид нэр тайл гэтэ буруугаар битгий ойлгоорой. Тэгээ манай төвчний аа хийсэн. Аа, тийм дээ. Наад чинь бүр хамгийн жижигхэн зэрэг. Яа, нэг. Thank you. За, дараагийн бичлэгээ та нарыг комментэнд юм оруулж ирээл байх юм бол маш хурдан хийгээл шүү. Subscribe болон like дарахаа бүү мартаарай. Ман дараа нь бид нар ногоон амьтад юм уу улаан амьтад хийх гэж бодож байгаа. Мөнгө цуглуул. Тэгээ бичлэгээ тасах. За, баяртай. Like болон subscribe дараарай. Болохгүй share хийгээрэй. Комментээ бичээ бүү мартаарай. За, баяртай. Үзэлт гайгүй болно шүү. За, баяртай..